Боломжийг олж харан зөв цагт сайн үдэл хийх нь амжилт авчирдаг. Өөрийн бизнесээ доктортой өргөжлүүлж илүү ихээр өргөжин дэлхийг зорж буй таны төслийг Капитрон банк санхүүжүүлнэ. Үнэт цаг ихтэй хэн нэх төлбөрийн уян хатан нөхцөлтэй бизнесийн зээлийг санал болгож байна. Баялаг үтээгч таны шийдвэр амжилт болж биелэлээ олох тэр баяр төмчийг бид хамтдаа тэмдэглэх болно. Амжилттай бизнес бүрийн ард Капитрон банк. Монгол бол бэлчээрийн мал аж ахуйг гололсон улс. Малын түүхийн эдийн нөөцөгтэйгээрээ дэлхийн арьс ширний бүтээгдэхүүний зах зээлд гол тоглогч байх учиртай. Бэсүд брэнд энэ бол эх орныхон үр шимээр дахин давтагдахгүй хийц загварыг оюуны ураар дэлхийд өнгөлөх үндэсний брэнд. Салбарын өрсөлдөх чадрыг дээшлүүлж түүхийн эдийг дэвшилтэд технологиор бүрэн мөчлөгөөр гүйцэд боловсруулж гутал хувцас идэл үйлдвэрлэн тогтвортой хөгжих нөхцөлд арьс ширний салбар жилд 1,080 төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх 460 сая Америк долларын экспорт хийх 20 гаруй мянган ажлын байр бий болгох боломж бүрдэж байна. Тэмүүлэл таныг хөтлөн Урагшаа Монгол төсөл. Сайн байна уу? Наа сайн юм гэдэг. Хүм санаан дээр өгдөг. Технологиуд олоод авч болно. Өгөхийг зорддог юм бол юм сонирхолтой хэрэглээ. Зөв өрсөлдөөн байснараа хэрэглэгчдэд бас айгуугаа эерэг үр дүн авчираад идэм болоо гэж боддог. Бид газрын баялагийг ухахгүйгээр амьдрал гэсэн ард түмэн амьдрах ч бол гол нь байгаа юмаа яаж өртөхтэй болох юм бэ? Юм өртөг яашинг. Тэгж үндэстэн дундаа маш сайн танигдсан байж л үндэстэн брэнд. Улс орондоо бас нэг юм валютын нөөц үүсгэх, гадаад зах зээл дээр тоглоод тэндээс хөрөх мөнгө оруулаад ирэх хүсэж байна. Монголд үйл ажиллагаагаа явуулдаг. За арьс ширний 178 үйлдвэр байдаг. Тэгэхээр яг эдгээрийн нэг нь бол мэдээж Бэсүд брэнд шүү дээ. Яг энэ салбарт хамгийн хүчтэй тоглогч байхын тулд таны гол баримталдаг зарчим юу вэ? Би ч одоо энэ үйлдвэрийг ажилласанаас хойш ер нь хүчтэй тоглож бай гэж бодсонго. Гол нь юм сонирхолтой бай, гоё өнгөтэй бай, гоё тоглолттой бай те. Тэгээд ийм салбартаа гоё ийм хэмнэл нэмдэг. Салбар дээр ингээ гоё бүтээгдэхүүн байхгүй бол би сүтлэгч өгдөг. Ийм байл гэж зарсан юм. Бэсүд брэнд Монголд үйл ажиллагаагаа явуулснаас хойш ерөнхийдөө Монгол улсад эдийн засгийн хувьд ямар үр дүн авчирсан гэж та үздэг вэ? Бэсүд брэнд гэхээсээ илүү би анх ингээд SNDS компани агуулад тэгээд яг арьс идэл хийж эхэлсэн. Тухайн үед бол манай компани гутал үйлдвэрч эхэлсэн. 90-ад оны сүүлээр л. Тэгээд бас юм бэлэг туршил хийдэг. Арьс хүүхэлдээ, төрөвчнүүд, бэлэг туршлын янз янзын жижиг эдлүүд, тэгээд арьсан гутлууд ийм үйлдвэрлэдэг гэсэн. Тухайн үед би юу харсан гэхээр энэ зах зээл дээр биш шинэ бүтээгдэхүүн хэрэгтэй юм байна. Одоо гадаадын класс бүтээгдэхүүнээ дуурайж гэдэг юм. Бас биднэрт бас үр дүн муутай юм байна. Техник технологиуд бол тэгэхэд хэрэгж сул байсан. Тэгээд яг энийг хийх боломж яг миний хувьд бол байхгүй юм гэж бодоод. Тэгээд зах зээл дээр шинэ бүтээгдэхүүн гаргаж ирсэн юм. Тэгээд нэг юм төрөвч мөрөвч ч одоо ингээд нэг юм үхрийн арьсэр хийж болно. Заавал ямааны арьсэр шаардлагагүй гэж бодоод өөрийн бодолчтой. Тэгээд тэрийг өөрөө хийж үзэх хэрэглээндээ туршиж үзсэн. Айгуу сайн болсон. Тэгээд тэрийг одоо үхрийн арьсаар бүтээгдэхүүн хийж болох юм байна гэд төрөвчний загвар шинээр гаргаж ирсэн. Одоо бол зах зээл дээр тэрнээс ч хойш одоо бараг 20 жил болж байна шүү дээ. Яг миний тэр загваруудыг ховлаад янз янзаар болгоод хийцэн төрөвчрүүд ланг болгон дээр л байна. Миний одоо яг бодит байдлаар хувь оруулсан байдал бол тэр. Тэр бүтээгдэхүүнийг бол төлхөө ийм санаа байх ёстой гэдгийг Монголын зах зээлээр гаргаж ирсэн. Тэр нь бас ингээд Оросын холбооны улс бүгд хятад улслаа одоо хүртэл ингээд боолгоддог бараанууд. Тэгээ энэний санааг нь анх гаргаж ирээд ингээд хүмүүс таниулж өгсөн бол одоогийн байгаа Бэсүд брэндийн бол нэг хийж чадсан ажиллаж бодож байна.
Бэсүд брэнд яг хэрэглэгчдэд зах зээлд одоо бүтээгдэхүүнийг гаргаад худалдаа авагчдад хамгийн гол нь юуг харуулахыг зорддог, юуг өгөхийг зорддог вэ? Өгөхийг зорддог юм бол ийм сонирхолтой хэрэглээ. Хаяас манайхан бүтээгдэхүүн гаргахтаа стандартаас гажуулдаг. Манай Бэсүдийн хувьд бол яадаг вэхээр тодорхой стандартууд байдаг. Байнга стандартуудыг мөрдөөл одоо Италиуд юм уу Японууд зохиоцсон стандартын араас яваад байгаа хэвээр тийм сонирхолтой бас биш. Яхаараа ингээд юм арай өөр гэж болдгоо юм тий. Арай өөр гэж болно шүү дээ. Одоо гутал жишээлбэл үнцэн хэрэглээ арай ондоо болж болно. Одоо нөгөө харагдах байдал тий. Хөл твтэх мөртл харагдах байдал нэг өөр. Маш зөв хэрэглээ. Тэгээд хэрэглээнд илүү ойр болоод стандартаас арай өөр болоод ер нь шинэ стандарт үүсгэх гэдэг юм шиг тий. Иймэрхүү байдалтай болгоо юм шиг. Би бас сонирхолтой л байх юм боддог. Бэсүд компани зах зээл дээр бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд 17 жилиг ардаа орсон байна. Энэ хугацаанд ерөнхийдөө танай загварын шинэ хандлага яаж өөрчлөгдөж хувьсаж явсан бэ? Ерөөсөө тухайн жил бүрийн загварыг бид нэр дэлхийд технаас нэг хоцрохгүй гэж судалж үздэг. Бас хувьсахгүй бас загварууд гэж байдаг те. Нэг загвар маань олон жилээр борлуулагдаж үйлдвэрлэгдэх загвар байхад жил болгон хувьсаж өөрчлөгдөх бас загвар байдаг. Тэр болгоныг аль болох орчин үеийн чиг хандлагатай зохицуулаад шинэ технологи юу байна тэр бүхнийг оруулаад яг арьсан бүтээгдэхүүнүүд арьсаараа ер нь арьсаар хийж болох бүх зүйлийг хийхийг хичээдэг те. Ямар нэгэн чанартай бүтээгдэхүүн гаргахын тулд бас техник маш чухал шүү дээ. Техник технологийн хувьд бидэрт хэрэгцээтэй те одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд хангалттай хэмжээний тоног төхөөрөмж байгаа. Тэгээд сүүлийн шинэ технологи гарсан байвал бид нараас авах аюул сонирхолтой. Одоо нэг зогсолтгүй урагшлахын тулд бид нар байнга тэгээд технологийн хувьд ч юм уу те эрэл хайгуулыг байнга хийчихдэг. Тэгээд мэдээж боломжтой бол технологиуд нь хамгийн сүүлийн технологи ашиглаж ирсэн сонирхолтой. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгчээр амжилт бүхний ард Капитрон банк. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгч амжилт бүхний ард Капитрон банк. Монгол малын арьс өөрөө яг дэлхийн зах зээл дээр ингээ гарахаараа бусад одоо улсын арьс дээр нэг чанараараа ер нь ямар байдаг болно? Бэлчээрийн мал аж ахуй энэ хүйтэн ширүүн тэгээд зундаа халуун бөхчим ийм уур амьсгалтай. Тэгээд яадгүй гэхээр хамгийн бөхчим үедээ ч гэсэндээ агаарлаг байдаг Монгол орнд. Физик химийн шин чанар нийл байдаг. Яадаг вэхээр суналтын тасралтын коэффициент нь өндөр байдаг. Тэгээд бүх бат байдаг. Энэгээр л өөр. Одоо фермийн мал аж ахуй гэх чи одоо арьс нь толисон гоё юм арьс гардаг. Тэгээд толгой арьсаа ч одоо гоё толгой одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэн шүү дээ. Нэг талдаа тэрийг хараад ингээд гоё сайхан гэж бодож байгаа боловч нөгөө талдаа манай бэлчээрийн мал аж ахуй малын арьс бол нэгдүгээр фермерд байж байгаа нь ялхаар ядал болсон юм биш. Тэр хоорондоо юу болдгоо гэхээр арьсан дээр нь маш их шарах сорив идэвхтэй тийм үүснэ. Энийг бид нэр давуу тал болгох хэрэгтэй байхгүй. Манай мал аж ахуй бол манай мал бол хаппи те амьдарч байгаа хоорондоо аз жаргалтай байсан. Тэрнийх нь одоо эцэст нь одоо бид нэр арьс үрсийг аваад ийм бүтээгдэхүүн хийсэн. Хэрэглэгч бол энийг бол бүр ингээд бахархалтаар хэрэглэх хэрэгтэй гэдгийг бид нөөсөө сурчлах хэрэгтэй. Сурчлалын үндсэн дээр нөгөө хэрэглэгч ойлгоно шүү дээ. Ойлгонгуудаа миний энэ хэрэглэж байгаа юм чи одоо баруунд ялангуяа энэ амтны арьс шиг өснөөсөө хэрэглэхгүй байга ураа гараад байна. Тэнд нь юу болоод юм гэхээр дулаахан учраас арьс жишээ өөрөө тансаг хэрэглээ байгаа байхгүй юу. Тэгээ тансаг хэрэглэнээс татгалзъя. Энгийн бид нэр ийм синтетик материал хэрэглэсэн ч болно шүү дээ. Заавал арьс хэрэглэх шаардлагагүй шүү дээ. Даавуу хэрэглэе гэдэг те. Тийм ураа их гараад тэрийг нь их хүмүүс мөрдөөд байгаа л та. Бид нар тэрний эсрэг зөв уриалга гаргах хэрэгтэй байна. Бид нар бол малаа одоо фермерийн аж ахуй шиг тэгж амтныг зоогож тамалдаггүй. Бид нар бол яг ингээд биологийн байдлаар байлгаж байгаад ингээд дараа нь ашиг юм авдаг. Ийм гэдгийг тайлбарлаад тэгээд энэ арьс ширээ үнэ хөрөх хэрэгтэй байхгүй. Энэ бол бүрэн боломжтой. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгч амжилт бүхний ард Капитрон банк. Монгол 73 сая малтай. Тэгээд ер нь бол мал аж ахуй суурилсан ард түмэн шүү дээ. Малчин үйлдвэрлэгч нар хоорондоо хэр харилцаа уялдаатай ажилтдаг вэ? Та энэ тал дээр ямар бодолтой байдаг вэ? Танай түүхий бас хаанаас авч байна? Бидний өвөг дээдс бүгдээрээ л малчтай байсан. Тэгэл одоо малын ашиг шимээрл амьддаг те. Эрүүл сарвал амьдралтай ийм хүмүүс байсан. Одоо бидний мэддгээр 21-р зууны хувьсгал боллоо, инглээ 11-р зууны хувьсгал боллоо гэж ярьдаг те. Гэтэл
хэн биднийг цаанд ижигэд байсан бэ гэхийг л мал аж ахуй. Тэгэхээр эндээсээ гарч байгаа ашиг шимийг ашиглаад нэмэн үр дүн бүтээгээд зах зээл дээр гаргах юм байхгүй болсон. Энэ юмаа одоо бид нэр ингээд ашиглаад явах юм уу? Эсвэл энэ одоо ингээд хуучин улирсан баларсан юм хайчих юм уу? Хөгшөр болго гадаадынханд өгөөд байх юм уу те? Гэтэл эн чинь үндсэндээ маш том баялаг байхгүй. Бэлчээрийн мал аж ахуй одоо дэлхийд ирчнээ юм байна. Үнэхээр цөөрцөн байгаа. Энэ цөөрцөн юмыг энэ өөрөө брэнд байхгүй энэ мал аж ахуй гэдэг юм чинь. Тэгэхээр бид нар бэлчээрийн мал аж ахуйгаас гарч байгаа ашиг шимийг яаж нэмэн хүртэж шингээх юм? Тэндээс одоо монгол хүн ямар ашиг шинг хүртэж авч үлдэх юм? Энэ тал дээр л одоо ажил хийнэ гэж бодож байгаа. Ажил нь болохоор юунаас эхэлдэг вэ гэхээр малын бэлчээр дээрээс эхэлдэг. Малчин хүний хөдөлмөрөөс эхэлнэ. Тэрэнд нь бид нар бас нэг талдаа төлхөр болох хэрэгтэй гэж бодож байна. Малынхаа өснөөсөө үн хүргэдэг те. Тэгээд тэргээр нь бид нар албаа бүр үнэтэй худалдаж авч жагаад үнэтэй арьсиж байгаа үнэтэй бүтээгдэхүүн гаргадаг. Ийм систем рүү л явъя гэж миний хувьд л хийж зарж байгаа. Манайч мал аж ахуйн их орон, арьс ширний их орон байж байгаа. Тэр Монгол арьс ширээрээ Монголдоо хийж бүтээгээд гадагшаач нь дотоодд ч нь хийгээд олон түмэндээ танигдаад хүн болгон Бэсүд гэдэг нэрийг мэддэг байхад л энэ бол үндэсний брэнд. Манай Бэсүд үйлдвэрийн хувьд бол бид нар үйлдвэрээ илүү чадaltaй те илүү сайн байханд бол хамаг хүч чадлаад ажилладаг. Тэгээ бидэрт мэдээж цав хугацаа хэрэгтэй байгаа. Тэ дизайнаа сайжруулах, тэ үйлдвэрлэлээ сайжруулах, тэ илүү бүтээмжтэй ажиллах тал дээр бол тэр анхаарч ажиллаж байгаа. Татврын бодлогоос авах бүх юм хэрэгтэй. Энийгээ биднэрт ингээ хөглөөд гоё хийгээд өгчвөл биднэрт хийх ажил байна. Нийлд хангаж чадахгүй үйлдвэрлэлийн хэмжээ бага байх тусам эрэлт гаргаж байгаа хэрэглэгч маань аавч бидний дахиад хям дүнээр юм гаргахыг шаарддаг. Тэгээ үйлдвэрлэлийн хөгжил мэдээж үндэсний брэндээсээ дэлхийн брэнд болж олон улсын зах зээл дээр гарах тийм. Тэгвэл ягаад инфляц гэж байдаг юм бол дефляцгаа дахиад байдаг шүү дээ. Тэр үзэгдэл ягаад хагдахгүй гэж инфляц ийм олон жилээр 10-20 жилээр давтагдах хэрэгтэй. 2017 гарснаар Монголын эдийн засгийн өсөлт 5.3%-аар нэмэгдсэн байна. Үүнд нөлөөлсөн гол хүчин зүйл бол импортыг орлох экспортын бүтээгдэхүүний өсөлт юм. Арьс ширэн бүтээгдэхүүнийг дотооддоо 100% хагас боловсруулах хүчин чадал Монголд бий болж байна. Тэгээ үйлдвэрлэлийн хөгжил, брендийн хөгжил нь мэдээж үндэсний брэндээсээ дэлхийн брэнд болж олон улсын зах зээл дээр гарах тийм. Яг энэ менежментийг яаж хийж байгаа вэ? Олон улсын зах зээл дээр л гарах хэрэгтэй байдаг. Ямар нэгэн хэмжээгээр бидний хувьд бол янз янзын орлого хийсэн. Сүүлийн 10 хэдэн жилийн туршилт ингээл юм бага бүтээгдэхүүн гаргаж үзээд л энэ худалдаа авчнаач ирээл аваа явуулдаг. Яг албан ёсны гэрээ их шаардлагатай байдаг. Албан ёсны одоо гадаад худалдаа их шаардлагатай байдаг. Жишээ нь бид нар хятадаас 5% татвар авдаг. Одоо бүтээгдэхүүн орж 5% авч шүү дээ айл дээр. Гэтэл бид нар орохоор 30 хэдэн авах гэдэг. Тэгэхээр чи яаж одоо бид нар тэднэрт одоо өөрчлөлтөх ёстой болдгийг 30 хэдэн хувийг нэмээд татаа ороод бүтээгдэхүүнээ зарна гэж чинь дахиад энэ худалдаанд нэмэгдэнэ. Гэтэл бид нар яг зах зээл дээр тавьж байгаа үн ямар болох вэ? Тэдний бид нар ерөөсөө яг үндэ ойлгохгүй юм байлээ. Яг тэгвэл би өөрөө худалдааны хүн биш те. Дизайнер хүн учраас тэр тэмцгөөсөө юм харна. Одоо гадаадын дизайнеруудаас дутгааргүй бүтээгдэхүүн хийхийг л зорж байгаа. Тэгээ хийчихэж байгаа. Ганцхан асуудал нь нөгөө нэг нөхдүүд ажиллаа яагаад хийхгүй байна? Эзэн хийх гэдэг юм байдгийг л хаадаг. Манай үйлдвэрийн давуу тал гэх юм бол үхрийн чумын арьсан дээр нөгөө принт ашигладаг. Хүн фото зургаар хүссэн юм хэвлэлдэг шиг. Тэгээ арьсан дээр одоо бүх төрсийг бүх үнгээ гаргах боломжтой. Яг дэлхийн зах зээл дээр гаргахыг гэвэл бид яг л дэлхийгээс огцрохгүйгээр тухайн чиглэлийн хандлагыг гаргасан чанартай аль улс руу гаргаж байгаа тэр улсын стандартын дагуу чанарын стандартын дагуу хийж гаргаж ижил бид дэлхийн зах зээлд байна. Арьс ширний салбар 2008 оны суур үзүүлэлтэд тулгуурлан тооцоход аж үйлдвэрийн нийт бүтээгдэхүүний 28.6%, хөдөө аж ахуйн нийт бүтээгдэхүүний 62.7%, улсын нийт экспортын 18.2%, аж үйлдвэрийн нийт ажлагсдын 16.5%-тай тэнцэх хэмжээний үр дүн авчрах боломж бүрдэх юм. Яг энэ салбарын хөгжил яавал айгүй гоё ингээд цаашдаа явах вэ? Салбар бол угаасаа хөгжинэ. Яг тэгвэл манай мал аж ахуй байж байгаа. Мал аж ахуй байгаа, малчин маань хөдөлмөрөө хийгээ байж байгаа.
гол асуудал нь санхүү мөнгөний тогтолцоо нь ямар байх юм? Бидний гадаад худалдааны одоо бодлого ямар байх юм тийм ээ? Гаднаас яагаад импортоор бид нэр одоо орж ирж байгаа бүтээгдэхүүнээс бага татвар авдаг мөртлөө бид нэр экспорт руу гарах гэхээр нөгөөдөл өндөр импорт авах гэдэг юм. Энийг яагаад зохицуулж болдгүй юм? Энийг зохицуулах ёстой. Энэ хүмүүс ажлаа хийгээсэй гэж бодож байна. Улс орондоо бас нэг юм валютын нөөц үүсгэх, гадаад зах зээл дээр тоглоод тэндээс хөрөх мөнгө оруулаад ирэх хүсэж байна. Тэрэнд гол нь биднэрт техникийн одоо ямар нэгэн бааз одоо юу хэрэгтэй гэдгийг те. Тэр одоо тэр татварын бодлогоос ахвал бүх юм хэрэгтэй. Энийг биднэрт ингээ хөглөөд гоё хийгээд өгчвөл биднэрт хийх ажил байна. Зөндөө их юм байна. Заавал уул уурхайг төрж шүтээд л одоо тэндээс ашиг шимэнд хараад ингээ суугаад шаардлага байхгүй шүү дээ. Бид нар газрын баялагийг ухахгүйгээр амьдрал гэсэн ард түмэн амьдрах ч болно. Гол нь байгаа юмаа яаж өртөгтэй болох юм бэ? Нэм үрдэг яаж ингэх? Энийгээ бид нар ярих цаг нь болчихсон. Тэгээд л уурхай ярьдаг нэг олон толгой ярьдаг те. Ард түмэнд яг өндөө өгөөж нь хаана байдаг. Ард түмэн бол Монгол хүн бол өөрөө зүтгээд өөрөө чадаад өөрийнхөө юм болгож чаддаг ард түмэн. Алт бол баялаг биш, хүн бол баялаг байдаг штэ тий. Тэгэхээр хүн өөрийнхөө уурга тарихаар дамжуулаад баялагийг бүтээж байгаа. Тэгэхээр хүний нөөц тал дээр хэр боловсруучнээ сургаж байна. Миний зарчим бол тийм байсан. Эхлээд би ч одоо залуу байх үед ч одоо аягүй залуу халуун байгаал ингээл хүмүүсийг ингээл одоо данк шиг л одоо дагуулж явах гэдэг юм тий. Тийм мэдгсэн. Тэгээд нэг санаа санана. Тэгээ нэг юм шийдэл олчихно. Тэгээ хүмүүсээ чирдэг. За одоо энийг хийчихье. Ингээ тгийгээл. Тэнд юу ажиглагддаг вэхээр яг л нөгөө Генри Форд ч байхгүй. Босоо хөдөлгөөн системд. Шууд чи тэрийг хий. Энийг хийх ёстой. Төдий хугацаанд тийм бүтээмжтэйгээр тэгж ажиллана. Ингээ хүмүүсээ шахацдаг. Тэгээд тэнд юу болдог вэхээр би өөр айгу ирж хүчтэй ажилладаг. Ерөөс амарддаг. Унтах үедээ л амарна. Тэгээ нөгөө одоо удирдлагууд нь тийм байгаад тахаар нөгөө ажилчид дагдаг байхгүй. Хүссэн үсээгөө. Гэхдээ одоо ингээд харж яхад тэр хүслгүйгээр дагт юм бил хүмүүс. Механикаар. Тэгэхээр хүн нөгөө сэтгэдэггүй болчихж байгаа байхгүй. Одоо би юу гэж харж байгаа гэхээр ерөөсөө ингээд жигд явах хэрэгтэй юм байна. Менежер нь ч бай, компани захиралч бай, гүйцэтгэх захирал нь ч бай, дизайнерууд ч бай, те ажилчин ч бай, бүгд тэр ажлын төлөө санаагаа тавиад бүгдээрээ тэр ажлыг хардахын төлөө зүтгээд бүгдээрээ санаагаа оруулаад тэг хамгийн сүүлд нь орлого ороод ирвэл бүгдээрээ хувааж авах. Ийм системээр орох хэрэгтэй юм бэл. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгч амжилт бүхний ард Капитрон банк. Жил бүрийн загвар дизайнууд нь өөр өөр гараад идэггүй. Ерөнхийдөө яг нэг чиг хандлагыг барьж явдггүй. Ер нь Бэсүдийн хандлага бол ер нь яаж энэ загварыг одоо гоё өнгөлөг байлгах вэ? Тэгээд одоо Монголын одоо загварын одоо арьс ширний салбар дээр байгаа арьсын эдлийн загварын одоо өнгө төрхөн дээр бас нэг өөрийн гэсэн дуу хоолойгоо нэмчихээ. Тэгээд салбарынхаа хөгжилд бас нэг тулгуур болохын тулд бас нэг Бэсүд өөрөө шинэ загваруудыг гаргадаг. Тэр нь бас дэлхийн зах зээл дээр бас сонирхолтой байж чадхуйц ийм бэ гэж боддог. Яг Монголдо гэсэн илүү. Тэтгэдэг одоо дэлхийг албал болцоо одоо Монгол залуучуудыг үүсчин дэлхийн залууч бүгдээр адилхан тийм л юм өсөж байна. Хин ч хоцрохыг хүсэхгүй шүү дээ. Зарим хандлага байдаг л да гадаадынх бол гоё байдаг ийм гоё. Манайх бол тэгж чадахгүй байх. Тийм биш шүү дээ. Ер нь бол хоёр урсгал явдаг юм. Нэг нь бол массын үйлдвэрлэлээр загварууд төдийлөн өөрчлөгдөхгүй. Баг өөрчлөлтүүд. Нөгөө талдаа болохоор дизайны чиг хандлага. Тэн дээр бол байнга сонирхолтой байхын тулд бид байнга өөрчилдөг. Тэгээ хэмжээгээр үйлдвэрлэхгүй. Нөгөө талдаа бас бүтээгдэхүүний наачилт гэж юм байна. Бүх юм санаан дээр байдаг. Технологиг бол олоод авч болно. Худалдаад авчихсан ч болно. Яаж ч юм. Ганцхан санаагаа зүг гаргадаг. Тэгээ супер санаа гаргадаг тийм дизайнеруудыг яаж Бэсүд араасаа дагуулах вэ гэдэг. Энийг бол барьж байгаа бодлого. Бэсүд брэнд Монголын арьс ширний үйлдвэрлэлд дотоод болон гадаад зах зээлд үндэсний брендийг таниулан хамгаалахаар зорилт тавин тасралтгүй 17 жил үйл ажиллагаагаа явуулж байна. Бэсүд брендийн хувьд Монгол улсыг урагшиныг алхуулахын тулд цаашдаа та бүхэн тавьж байгаа хамгийн том зорилт юу вэ? Бидний зорилт бол ер нь жилдээ нэг сайн трендүүдийг гаргачий, бодлогоо сайн барья. Тэгээд ер нь дэлхийдээ хөл нийлүүлж халахыг гэсэн санаатай байна. Энэ луга очихын тулд ямар байдлууд хэрэгтэй байх вэ те? Ямар үйл ажиллагаа зохиох вэ гэдэг. Нэг одоо нэг ангид нэг сонирхолтой нөхөр ороод ирэнгүүт хүүхдүүд бүгд ингэ сэргэгдэн шүү дээ. Тэрэн шиг би тийм байгаасаа гэж боддог юм Бэсүд. Тэгээд гадаад худалдааны цонх руу бид нэ хараад
тэнд Монгол гэж нэг айл байдаг. Тэрэн дотор ахаад нэг Бэсүд гэдэг нэг салхигүй хт байдгийг. Гэхдээ айгүй хөөрхөн өнгөтэй ингээд гоё ажилладаг. Тим хагтаасаа гэж боддог. Манай Бэсүдийн одоо наваад агаа явж байгаа юм гэж бодож байгаа. Ерөнхийдөө хэтийн төлөв бол бид нэр энэ Монголын арьс ширний салбар дээр Бэсүд гэдэг нэрээр таамаглахаас гадна дэлхийн зах зээл дээр ямар ч сан Бэсүд гэдэг ингээд Монголын нэг компани байт юм аа. Айгүй хөөрхөн тоглолттой гэдэг ийм мессеж өгөхийг зарж байгаа. Бид тэрэндээ хүрнэ. Тодорхой хугацаанд тэнд л ажиллаж байгаа. Боломжийг олж харан зөв цагт сайн үдэл хийх нь амжилт авчирдаг. Өөрийн бизнесээ доктортой өргөжлүүлж илүү ихээр өргөжин дэлхийг зорж буй таны төслийг Капитрон банк санхүүжүүлнэ. Үнэт цагийг тань хэмнэх төлбөрийн уян хатан нөхцөлтэй бизнесийн зээлийг санал болгож байна. Баялаг үтээгч таны шийдвэр амжилт болж биелэлээ олох тэр баяр төмчийг бид хамтдаа тэмдэглэх болно. Амжилттай бизнес бүрийн ард Капитрон банк.